За өдөгчтэй бас тайм лайв стайл арт фари бас тэр хүрлцэн ирсэн байна. За тэгээд энэгүй гоё буянтай үйл ажиллагааг Монголд оруулж ирсэн нэгэн супер залууд хүрлцэн ирсэн байна. Юу байна? За хоёлоо танилцъя. Намайг Санжаа. Тэмүүлэр нүүсэл нэг тийм Темка гэж бодчихсан. Темка Мэмка. За за тэгэхээр бас би анх сонсчоод за нэг хизээ тэгж ягаад нэг очий доо гэсэн чинь манаа найз өмнөх өдөр сайхан шоу уучаад дил ингэж ирсэн байлээ. Тэгэхээр өөдөр бүгд тэр найз чинь. Мэдээж тэр тодорхой. За тэгээд бас үйл ажиллагааныхаа үзэгчтэй бас танилцуулга. Зүгээр шоуд нь гэдэг чинь бас зүгээр нэг бас арх ууж тамид нэрэл бас биш шүү дээ тий. Яг хаа шоу болохоор жоохон гэр бүлийнхэн да хүмүүс ойлгох та тэгж буруугаар ойлгол найз нөхөдтэй ч гэсэн. А одоо бол парти бас ямар учиртай Монгол нэвтэрсэн бэ гэхэл ерөөсөө шоу бол яг чиний хэлдгээр тэр арх ууж тэг согтох биш. Чөлөө цагаа зүг болсон өнгөрөхийг хэлэх гээд байгаа юм байна. Тэгэхээр ерөнхийдөө маш олон газруудаар явна гэсэн тий. Тий, нэг орохдоо 4-5 газар л ордог байгаа. Өнөөдөр бол 3 газараар орох аа. Ер нь анх бидцэнээс эхлээд энэ нэг санаачлаад эхэлч вэ? Яагаад ийм хийхэр болчих вэ? Аа, ер нь бол парти басны Монголд анхны түүхэн болохоор анх явган алхаж шоуддаг гэсэн. Тэр маань юу гэхээр хэсэг бүлэг залуучуудыг фэйсбүүкээр цуглуулад тэгээд тэдэн маань болохоор хүүхдийн зоогийн паб, ресторан, лаунжуудаар ороод цагийг хөвгөлтөө өнгөрөх. Хөвгөлтөө өнгөрөхдөө нэг газраа 30-40 минут болоод гарах. Тэгээд алхаж явжсанаа сүүл рүүгээ жоохон залхуун өрөөд хэдүүлээ ерөөс автостаа олъё гээд үүрлээ хоол хоол яваа. Тэгээ хоол хоол яваа. Тэгээ хоол явахдаа яаж явах вэ? 19 ороод тэгээд замын цагдаагийн тишээ аваад бүр ингээд велвет мэдээдгүй явах жишээ нэг. Тийм болохоор автостаа болох зүй юм байна гээд бид нэр автобус хөсөж авсан байна. Тэгээд анх парти бас гэдэг нэр тань маань Монголд нэвтэрсэн. Англид бас тэгээ Америкт парти бас бол өргөн дэлгэрсэн. Монголд бол энэ бол хамгийн анхныхын өнгөсрөн жилээс эхлээд явж эхэлсэн байгаа. За. За тэгээд дүнгийн эхэлж байна шүү дээ. Тэгээд эдлээ ороод гоё шоу удаад гой гой мих болох болох уу. Тэгээд ороод үзэх мих байгаа юм чи одоо олон юм яриад яах вэ? Юу ачи? А дотор тусдаг бас хийсэн баг тий мэдээч хэрэг ямар хүн хийсэн бэ? Тэр талаар сүтгчтэй мэдээлэл өгвөл зүгээр санагдлаа. Зүгээр ингээл нэг газар ороод шоудч мэдээч хэрэг автобустай парэдэн гэж байгаа юм чи дотроо бодоод парэдэх хэлбэл дээ тий. Тий. А парти басны маань гол утга учир нь болохоор хүн клаб руу ороод бүжгэлж хагаад дараагийн клаб руу орохдоо алхаад тий таксинд суугаад биш клаб хүрэх замдаа ч гэсэндээ бүжгэлж хагаад клаб руу орох. Ер нь бол тийм байгаа. А доторх тогтцол нь бол энэ жилээс эхлээд шинэ автобусаа бид нэр тогтчулсан байгаа. Энэ автобусыг болохоор өөрийнхөө хөрөнгөөр одоо маа бимба гэдэг ахху их буянтай зүйл гэж автобусныхаа ширээ, сандал, гэрэл, хөгжмийг бүгдийг тогтчулсан. Тэгэхээр хэдүүлээ ингээд үзэгчд маань ч гэсэн дэ энийг харахыг амар хүсэж байгаа хэрэг тийм шууд ороод тогтцолтын араал шоудаал эхлэх хөө. Хэдээс хэдэн цагийн хооронд вэ? Ер нь бол 9-өөс цуглаад бид хэд нэг 9:30 40-гээ хөдлөөд 3 цаг хүртэл явдаг байна. За тэгвэл тэгээ. За сайн байна уу? Аа сайн байна. За айгуугаа автобус зохион бүтээсэн танд баярлалаа. Аа за баярлалаа. За манай парти болсаар одоо аялахад бол маш тохиромжтой залуучууд ашигласан сонгож байгаа. Тэг. За тэгээ дотор цэслийн үед яаж хийв? Бас та юм хүм үзэж харав уу? Яаж ийм гоё тасдаг яах вэ? Тэгвэл нэг гадны орнод хийсэн юм. Хатасны дээр болоод, хатасны дээр болоод. Мэд өөрөө ингээд найз нөхдөд эмчлэгтэйгээр ингээд бүх юм чаддаг. Бүх юм араа ингээд стат. Энэ хараа бас их хэлсэн маа. Таны мэрэгчтэй холбоотой юу? Миний мэрэгчтэй холбоотой. Би өөрөө юм төвлөнг байгуулсан. За тэгээд ийм айгуу гоё шинэлэг зүйлийг Монголдо санаачлаад энэ зүйл дээр нь бас дараа оролцуулсан танд маш их баярлалаа. За тэгээд бүгдээрээ цааш цааштай ороод шоудаа илүү олон нэг мэдэх боломж олгож. За пари бас хамгийн анхны газараа хүрч ирээд гарч ирээд байж. За тэгээд надтай хамт энэ уучрал байна. За юу байна? За лайфстайлаар өнөөдөр бол надтай гэрлэмэрлээ биш манай уучрал мочрал явж байгаа. За тэгээд пари басаар бол
айгуу гоё юм гэж найдаж байгаа. За тэгээ таалагдчихна уу? Оо таалагдчихэнт. Энд чинь баруун өнгөсөн жилээс ихсэн баг шүү, тэ. Тийм баг. Тэгээ өнгөсөн жилээс ихэлжсэн. Тэгээ яг юу гэж бодчихсан боловч маш их ажилттай байдаг учраас явж чаддгүй байсан. Өнөөдөр санжаагийнхаа ачаар бас парти шоуд үзэж байна. За энэ бол гэдэг ер нь бол сүүлийн үед бас залуучууд маань сайн ойлгох хэрэгтэй. А шоуд нэг бол зөвхөн арт тамтар хязгаарлагдахгүй маа гэдгийг бас манай энд байгаа мундаг залуучууд маань бас манай залуучууд бай оруулж ирээ. Шоу зуга цэнгэл гээгүй зарим хүмүүс буруугаар ойлгоо. Энэ бол хөгжил залуучуудын хотын соёл олон зүйлийг бас төвтрүүлж байна. Олон зүйлийг залуучууд нь мэдж авч байна. Бас парти гэдэг маань Монголд шинэлэг хэрнээ сонирхолтой бас цагийг зөв болсон өнгөрөх олон найзтай болох хүмүүсийг илүү ойр дотор танилцуулах тийм ээ. Зүгээр нэг клабд ороод хэн мэдгэдэггүй хүмүүстэй муулцчих юм уу? Тийм бол энэ юусоо байхгүй. Энэ баасан сууж байгаа хүмүүс маань хоорондоо бүгдээрээ сайн найзуд болчих тийм ээ. Эерэг зүйл үү гэдэг юм аа. За пари бас манай цог явж байгаа хүмүүст маань хэр санагдчих байна. Бас өөрчлөж хэр санагдчих юм хэмлэ. Айоо Наранбаатар гэдэг. За тэгээд айгүй дажгүй байна. Сонирхолтой юм байна. Зүгээр шоудхгүй те гоё сонирхолтой байна танилцаад гоё юм байна. Ер нь бол цааш цааш дахиад энэ пари бас суух уу? Боломж одоо суун. Аха. Бусад залуучуудаа хандаад юу гэж хэлмээр вэ? За бас залуучуудаа хандаад гэдэг бол ер нь бол сонирхоод үзээрэй. Сонирхоод үлдсгэд бол алдахгүй юм байна. Сонирхолтой юм байна, зугатай юм байна гэж хэлмээр байна. За арагаас асууод хамгийн гоё нь за автобусаар парти гэж тийм өөр хамгийн сонирхол татж байгаа гурван зүйл ээ. За одоо автобус дотроо ингээд сонирхолтой диж нүдтэй тийм ээ. Тэгээ дөнгөудаа өөр олон шинэ газруудаар орж үзчихлээ. За одоо өнөөдөр жишээ ингээд шинэ газар орж үзлээ шүү дээ. За дараа нь яг л тэгээд олоолаа нэг тэгээд баг одоо групп болоод яддаг ч юм уу тийм ээ. Ер нь бүгдээрэл тэгээд гоё юм шиг. За та лайфстайл үргэлжлүүлж байна. Манай нэвтрүүлэг бол мэдээ чирэг залуучуудын очиж үзүүл зөвхөн газруудыг та бүхэнд бас санал болгодог байгаа. Энэ удаад би та бүхэндээ пари басыг төлөөлж байна. Дахиад илүү сонирхолтой зүйлсийг удахгүй харна. Угаасаа яарцгаа дахиад гоё шоу үү. Эй, зарцсан заяа бото. Пари бас жинхэнэ бодлоор явчихин. Яваад байгаа дайгуу гоё шоу хийх гэж байна. Магадгүй зүг болсон үү гэж байгаа надад дайгуу гоё байна. За тэгээд манай энэ шиг хараарай. Кем багастэ? Та а кисэн одоо дарагын газар очих гээд пари бас дарагын газар хасан айгуу гой газар ивэ цаас газар очсон. Мэдээд бодо очиж ийм дүнд арай хэтрийн хатуун байгаа учраас би ярахад үргэлж айгуу хөдөөр үлдсэн байсан юм чиний нор пари бас сутатгара а хитцэх удаага пари бас явж байгаа бай. Баяр нь гурав удаага явж байна. Яруусан яа яруусан ан ам яруусан яач юм уу сайн гоо надад ч бэнэс эх тооныстай багтвал хамсаа жоот шатсан хамсаа нэг хөдлөд ангууд өөрөө яах вэ үжилтик шаардлагагүй үстэй яг одоо ийшээ пари бас гэж за марахаа сонь сайхан юу вэ Барыг бас алдаж чинь өмнө нь явж ирсэн. За маш их алдаж чинь одоо сүүхийн татуулж зориулсан нь одоо газар байхгүй гэж яриад байна.